Наад Буянаа зүйлсийг авсан гэсэн юм. Мөргөж байна. Одоо Буянаа зүгээр гараа яваа. Цаашаа зүгээр гараа яв. Мөргөөд үү? Тийм, мөргөж байна. Гэж. Яаж ээ нөө? Сайн үгүй. Яагаад Яаж далцгаараа. Сонин юм бэ? Малаа өө хураа. Янда хүн ижил. Өөр юм. Малаа хураа. Өөр ураа нэз. Миний шинэ найз ирсэн. Нээллийг харлаа. Has its reasons to be here. Гала гала. Өө хэлгүй байх үгээ саа гэжэл. Одоо өөрчөө Үгүй ингэ Нүх гараа штэ. өндгөө ээж босоо. Одоо Үсэн юм дээр. Оо. нүх гаргая. Өндгөө холчих. Нэмэ гараа. Жаахан өндөг. Шагайг үнэн төрх байл. 자꾸만 시도 Сайрсан боо. A bit of breath. Өн зүглээ ой. Аа тэгээ төлөг түглээ. Хомдоо харган дээлэл хүмүүс юм. Wake up, wake up, baby. Get болсон, KK болж. Зүв үү? Зүв харуулсан уу? Зүв харуулсан. Аа надад зохиор байна уу? Би ихтэй яг нэг цогоо магийн төгсгөл дээр хоёр чөтгөр шиг харагдаж байна. Тогтон хар ямаагаар чөтгөр дахин лусыг хараажээ. Та. Мэ. Шагын бичлэг нормалгүй л байдаг л да айгүй хэцүү юм байна. Надад энэ тэжээлнүүдийг нөхчөөд явлаа. Үү яа тэнэг таач. Мангар штэ. Тэжээл хийдэг. Энэ тийм үү? Яа энэ юу юм? Дотор нь энэ тэжээлийн уутнууд хийдэг. Суваа мал түрүүлээ явц. Одоо миний мал хөдөлж байна. Та тэжээл мэжээл нөхсөн. Эндийн шилбүүртэй аавын хувцастай сүлжээн дээр гарна. Манай энэ сүлжээ байхгүй. Тэгээ энэ өндөр газар одоо гарч ич сүлжээ явах юм биш үү. Явж ин да. Тэр ингээ бурхан буудаа харагдчих шít. Харагдчих гэж уг манай энэс харагддаг байхгүй. Тэгээ манай хууч тэр доор нэг бүр тэрний доош нэг ингээ энэний тааш хөө ингээд газар байдаг гэсэн байхгүй юу? Тэндээс бүр ойрхон гоё харагддаг. Тэгээ бигэр бас харагддаг байлаа. Шинэ яг ингээл 0 майл орох гал гарангуут ингээл гэрэл нь ингээд гоё харагддаг. Тэгээ хаалтай бас харагддаг байлаа. Манайх чинь уг хаалттай ойрхон л байгаа л та. Тэгээ энэ бас бурхан будаа харагдаж байна. За. Энэ тавилаа. Харин сайн нэг жоохон сүлжээн дээр суцч мар дараа нь чи ийш явж шít. Ийц чүк гэж. Энэ сүлжээн дээр ингэдэг байхгүй. Сүлжээн дээр гарч суугаал нам нөгөө малнууд нь хааш явж бүүм. Бүгдээрээ одоо цасаар гулгацгаая. Тэгээд үхчихгүй байх гэж найз. Энэ ихтэй тийм амар үсэн. Гэхдээ бэхжсэн л цас байгаасай гэж найддаг. Энэ цас бэхжээгүй байна. За ич. За 1 2 3 Ивүү гулгах гулгах яа. Нөгөө ийм тийм ингээ гулгаж байгаа байхгүй. Энэ новшоо нэг үед нь тийш гүц. Яна. Яжаад малдаа явж байгаа штэ. Би чи одоо ч гулгалаа. Би нэг энэ дээгүүр давуулахад бардаггүй. Ёстой тэр. Яаж нэг амар цангаад байгаа ч шиг нэг тийм мэдрэмж төрөөд байгаа байхгүй. Яг уу ингээд сайн хайж байгаад мал сал гიშгээгүй нэг цасаалаад идчихв. Нам цангаад байна шүү дээ. Тэгээд уг бид нар чинь хэзээ язаанаасаа цасыг хайлуулад тэгээд ус болгож ууж сартан би яа. Нэр тэгээ нэр. Мал амьтны үхэл мал газар мазар хүрээгүй нэг тийм цас олж идье. Би олсон мал амьтан гიშгээгүй нэг тийм цастай газар. Одоо ууж идээд одоо тэг яах вэ? Ам санаад шүү дээ. Йоо. За. Би хүнээс хойш дээ. Энэ юм гарч. Ээ. Энэ ч буцаж байгаа гаргаад дээр нэг байгаа шүү дээ. За, энэ бол ингэ шороотой байгаа байхгүй. Энийг уухгүй. Ингэ зөгт байгаа л асуудал байхгүй. За. Нэ. Харал цав цагаан байх шүү. Оо, гоё юм аа. Өглөө уг нь ундаа сайн л ууж гарсан даа. Тэний өдөр ч гоё шүү. Жохон даад байна. Бусдаар гоё. Би тэр хойно нэг жоохон мал таслаад үлдээсэн. Тэр тэгэхдээ бараг өөртөө явж байгаа хардаас ирээд ирэхэл. За, амны цангаа гарсан. Яа, шүд дагадчих шүү дээ. Да за босон. Баярлалаа. Тэгсэн чинь жоохон гараараа барьцаа гараар дараад ус. За баярлалаа guys. Баярлалаа ч байх вэ. За. Амны цангаагаа гаргачлаа. Цас идчихлээ болчлоо шүү дээ. Тийм болоо шүү дээ. Одоо чинхнээсээ маш гоё цас руу уруудах гэж байна. За. Оо. Их хуран малгай. Яа, ингэж л гоолох хэрэгтэй байхгүй та. Хэр одоо юм? Өөш. Харин манай мал яг хажууд тэгээд өмнөөс нь гулгасан чи үргээд тах. Мал бар гэрийн хүрээд ирсэн. Би харилуу. Харж байхдаа ингээд 60 цагаан хонь татаад авчихсан. Татаад авчихсан. Тэрнээс сонсоод явсан. Айгүй гоё байна. Ярга ташуурна байгаасай гэж баасан чанга хоолойгоор дуу эхлүүлэв. Янзыг олоод барих юмсан. Ял цаазгүй ч болоосой доо хүү минь ээ хөө. Яргаатынхаа голдоо буцах юмсан даа яая даа вайз гэж тэр гэр дүүртэл дуулав. Манжин үеийн энэхүү дууг баасан толгой өргөхгүй дуулна. Түүний нулимс доод зовхиндоо гялтганан хоолой нь зангирах агаад удаан жил харь газар хоригдож дарлагдаж явсан хүний тухай тэр дуулна. Сууж байгаа царайг нь тэр Модон Баатартай Зураг Баатар. Асгарах гээд байна. Чамлал би дахиад авна шүү. Би нэг хөдөөрсөн дээр мотоцикл уначих гэж бодоод асаалах гэж байна. Тэгээд нөгөөх нь асдаг. Өвөл бол мотоциклыг ингэж асаадаг байгаа. Аа, амар асаж үзсэн чи. Ээж ёо. Чуад үстэй. Юу би шатах уу сая. За сайхан. Вау! Хай ямар гоё. Малаа яаж буцаасан бэ? За гоё харж. Өжиг нормал хойж үү? Нормал, нормал. Малаа ингэж буцаасан байна. Чамайг цуцаж байгаа юм. Яг ходог гэж авах. Чанаа талт гэсэн чи хавь чанаа сонсоогүй мал муучид зүгээр яасан гэж боднаа гэдэг. Хаазлуу дээ тэгэл. Малаа ороож байна. Аа. Миний мал энэ хураагдаад дууссан. Ингээд оройн тэжээл өгөлт эхэлсэн байна. Чи юу гайж байгаа? Түүхийн Британийн 8-ын даваа эхэлж байна. Өчигдөр 256. Энийг чам. Далайн төлөө тулаацахаар асахгүй юу? Хөшөө. Анхаарахгүй байлаа юм. Йоо. За за өнгөрсөн. Одоо шууд тайруул. Энэ бүр бардцсан байж шүү дээ. Одоо би л юм байна. За за. Аймар гаалаа. Юу гаргах гэдэг штэ. Гурван юу? За. Тийм юм билээ. Тэр аав тар зэрэг. Миний хүүд яаж ийн үү? Энд яг л. Укабара гэнэ үү? А миний юм хаана байгаа? Гэдэг найз шиг гэрч юм уу? Фокус шарна гоё шүү. За ингээ. Тэс мөрөө гаргасан. Бод мадгийн хом. Уг нь гоё шийдсэн юм уу? Ингээ харж байгаа байхгүй. Энэ мөмөн намайг харах зөгч. Яа. Ямар сайхан юм бэ? Ямар ясаас гарснаа таарсан байхад. Одоо энэ дээрээс одоо энэ доош ингээ бууж юм. Одоо энэ хом хойж. Ой нам алнууч явчих юм шүү дээ. Яас та сайхан мөрөө гаргалаа. На яган дэлээ. За бууж. Хөө би Бид ямар цалин авч байгаа юм уу? Дургүй байна. Миний дэлт гоо найз чинь. За л малгай өмсөч. Өө энийг би өмс үү? Энийг өмс. Хэцүү те. За селеб сонголоо. Энэ харагдчих. арай. Амрайну. Би тэр хөтлөө. Наад юм. Амрайна. Амрайна. Азаагаас болоо мөн надад Селеб селеб. Амрайна. Селеб. Аа болно. Тийм бол. Таны би ямар газар юм бэ? Өөр юм дээ. Сар шинжээ сайхан шинжээ. Сайхан шилгээ, та сайхан шилгээ. Сайхан шилгээ. Тарган сайн авч Сайн авч байна, та сайхан. Сайхан хичээл гоё. Алийн дарга юу? Сайн хийж өгөхөд Чагаа бичэлтэй. За байж байгаа. Дүнсүүлэхгүй ингэж байсан чинь. Сайхан царцартай залуу шүү. Өмс. Чи саяжихаа өмс. Чиний нэг. Энэ Мөнбөгийн аав хаш юм уу энэ сар? Аа, юу юм бол тийм. Наа чи шууд. Ширийн дээр бачиг чинь Нөө. Тэгвэл одоо надад ирэх юм шиг. Одоо. Мөнгө шинэ нэгэнд аав зам. Энэ яагаад өнөөдөр? Манчкан жанчкан гэж тэ. За миний ингээ гадаар ирсэн юм да. Шинэ нэг сайхан байна. Өрөм харуулъя. Наа. Ийм байна. Яа оруулна шүү. Оруулахгүй чи. Иймэрхүү юм жоо хувцсан дээр хад. Та бүхэндээ зориулаад манай баахан эгч Баяржаргал Айдууны мэндчилгээ өргөлөө. Энийг шал хоёр өөр биш. Нэг нь дөрвөлжин, нэг нь дугуй. Тийм бэ. Одоо аав хоёр бид нар бидний бэлгийн өг. Баярлаа. Баярлалаа. Ийм ойрхон би цаа. Яа энэ За би одоо үү ээ надаа юм уу? 감사합니다. Одоо би юм байна. За манай. Мөнгөгүй амьдралын хууль мөн бид хоёр дугаас хос өнгийн туйл алтан шунсан бас шар. Баярлаа. За мөнгө хуцаа. Да. Одоо чи доош доош. 감사해요. 감사해요. Бэлэгний төлөө зүгээр тэ. Дуусаа. Бодгоо сайхан болно. Ямар гоё юм бэ? Ингээд төчнөөн ингээ. За Томик чинь бэлэг. Өнөр баярлалаа. За хийсгэ. Ой хамзээ. Ой хамзээ. Ой хамзээ. Энэ юу болоод байна? Одоо өрсөлдөө бичлэгээ ингэж Oh my God. Damn. Юм таарад байна уу? Том авгийнх руу явж байна. Би мэдээж аймагаас яаж ирсэн тэр чигээрээ ингээд сууж байна. Тэр чигээр. Ер нь тэвсэн дээр суух гоё шүү. Тий, ер нь гоё шүү. 8 өнгөрсөн байсан. 8. 6 гэж харсан. За тэгэхээр миний анхны бичлэг таалагдсан гэж найдаж байна. Тэгээд баяртай. Бууз идэж чаддаггүй ч гэсэн авгайнд очиж бууз идсэн байхгүй. Тэгээд тэрнээсээ болоод гэртээ ирээд бүр гэзээр атгуулж өвдөөд тэгээд бүх юм болоод тэгээд тэрнээсээ болоод ингэ сонин байдалтай сууж байгаа одоо та тэрнийг харна. Сэнсэр.